Эрхэм агуу чинсэн ноёнд нь танд мэхийе. Та аян замда альжаа жадарв уу? Алсхолыг аян бартаасаад үгүй тул ядархыг үл мэдгэн. Тана их Монгол улсын тансаг сайхан байгаль нүд баясаж сэтгэл зэргсээр. Найн том. Мөхс би ноёны өргөнд гал ноцогч түлээчнэр ирсэн билээ. Би бэр баг наснаас хойш танд баярлаж. Отгийн түлээчэн 20 гэлсний улмаас толгоогоо ахуулаад удаагүй байна. Тиймээс цаашид чи миний гал эцэх мэд. Аа тий. Маргааш шингэх нарнаар өмнө зүгт байгаагүй их гал ноцоо. Одоо явж бийт. Агуу чансан ноёндон. Хоол хэр амттай байна да. Энэ миний амьд яваа насанда амсаж үдсэн хамгийн амттай хоол байлаа. Тэгээд тамаг юу гэж бодсон гэж бодож чи? Мэдгүй. Чи мэдгүй л. Чи юу гэж бодсон гэж хэлж чинь? Мэдгүй. Ямар цаурсан шээс вэ? Натга, натга, натга. Хар гэрээс оргон дутаасан байна. Йоо. Өртөг төгөн цэрэг давтгаж, төмөрийн хурд байж байгаа. Антап. Та юу айлтна вэ? Эдгэр ерсийн жаврд урагчхад 5-9 тагтардаг тийм цэцэг та нар мэдхүү. Цагуйын хоол их өөр юм аа. Йой. Хой бенда. Ахын дүүчээсээ ахыгаа бандаа гэсэн. Ахын дүүч шиг. Йоо, энэ чи одоо юу вэ?